Сайн байна уу? Засварын нэгдсэн платформ Servicemen эмэнд тавтай морилно. Энэхүү видео танилцуулгаар хэрхэн бүртгүүлж аппликейшнийг ашиглаж эхлэхийг заах болно. Та эхлээд бүртгүүлэх эсвэл нэвтрэх хэсгийг сонгоно. Бүртгүүлэхдээ өөрийн утасны дугаарыг оруулж, таны утсанд илгээгдсэн баталгаажуулах кодыг дэлгэц дээр бөглөж оруулна уу? Та манай системийг хэрэглэгч болон үйлчилгээ үзүүлэгч гэсэн аль аль хэлбэрээр ашиглах боломжтой. Хэрэглэгч эсвэл ажил үйлчилгээ үзүүлэгч гэдгээ сонгож бүртгэлийн үндсэн мэдээллээ оруулна. Өөрийн нэр, овг болон холбоо барих дугаараа үнэн зөв бөглөөрэй. Хэрвээ та засвар үйлчилгээ авах хэрэглэгч бол ангиллаас сонгож захиалгаа өгнө. Хэрэв та үйлчилгээ үзүүлэгч сервисмен бол нээлттэй байгаа захиалгуудыг хараад шууд хүлээн авах боломжтой. Манай аппликейшн нь ухаалаг байршлын шийдэлтэй тул хэрэглэгчийн байрлалд тулгуурлан ойрхон байгаа захиалгууд автоматаар газрын зураг дээр гарч ирнэ. Та өөрийн хаяг, байршлыг зөв тохируулснаар гарсан асуудлыг хамгийн ойр байгаа үйлчилгээ үзүүлэгчтэй шууд холбох боломжтой. Манай аппликейшний гол чиглэл бол хэрэглэгчийн зар болон ажлын мэдээллийг нэгтгэн бүрдүүлж, ухаалгаар стандартчилж ангилаад үйлчилгээ үзүүлэгчид шууд гүйцэтгэхэд бэлэн мэдээлэл болгон хувиргах юм. Сервисмен цэг эм энийг App Store болон Google Play-гээс татаж аваарай. Баярлалаа.